Зэнгэ Актим. Чадвараа хөгжүүл, ирээдүгээ бүтээ. За сайн байцгаана хүмүүстээ. За дараагийн хичээл маань нийгмийн бүтц ба онлын хандлага. Тэгэхээр бид нэр өмнөх хичээлээр нийгмийн бүтцийг ойлгохдоо. Тэгвэл нийгмийн бүтцийг эрдэмтэн судлаачид юу гэж тайлбарсан, онл талаас нь тайлбарлаж ойлгоцгоё. За нийгмийн онлын хандлагууд дээр за энэ одоо гурван онлын ялгааг ойлгож авах. Нэгдүгээр бүтц чиг үүргийн хандлага. За бүтц чиг үүргийн хандлага дээр гол үндэслэгч нь төлөөлөгч нь бол дүрхгүй юм гээд. За дүрхгүй юм гэвэл юу гэж тайлбарсан гэхээр бэлэг тэмдэг, мөнгө, дүрм журам гэх мэт зүйл надаас үл хамааруу оштгоо гэв. За харин зөрчилдөөний хандлал дээр Карл Маркс хүмүүс өөрсдийнхөө түүхийг өнгөрсөн үеэс дамжиж ирсэн нөхцөлдөл бүтээж байдаг. Дамжиж ирсэн нөхцөлд бүтээж байдаг гэв. За харилцан үйлийн хандлага дээр мэд болохоор нийгмийн харилцан үйлдэл явцад хүүхэн бусдын үүргийг хүлээн авах замаар өөрийн би гэдгийг одоо би болгож бүрдтдэг юм аа гэсэн санааг гаргаж ирсэн. За тэгэхээр эдгээр хандлагууд маань энэ гурван онлын хандлагууд хувь хүний үйлдлийн мөн чанар юу гэж тайлбарласан. За тэгвэл нийгмийн эмх цэгтэй журам яаж тогтцдог вэ гэдэг дээр. За энэ тасгал даалгавар тавиад заавал тэмдэгт дээр хийж гүйцэтгээрэй. За мөн ингээд цааш тайлбарлаж байгаа хэсэг нь энэ хоёр асуултан дээр хариулах гэж хичээгээрэй хүмүүстээ. За тэгэхээр бүтц чиг үүргийн хандлага дээр Францын Дюркгейм, Агнес Конт, Парсонс, Мертонт гэдэг энэ гэр сэтгчд бол гол одоо төлөөлөгчд гэж үздэг. Тэгэхээр нийгмийн бүтц чиг үүргийн хандлагыг хамгийн энгийнээр ингээд ойлгож авах юм бол хүний эд эрхт нь бүгд өөр өөр үүрэгтэй байдаг тийм ээ. Түүнтэй адилхан энэ бүтц чиг үүргийн хандлал нийгмийн институт гэж бид өмнөх хичээлдэр бүтц дээр хэлжсэн гэр бүл, эдийн засаг, улс төр, боловсрол, шашин гэдэг өөр өөрийн үүргээ гүйцэтгэж нийгэм ингээд тогтвортой эмгэцэд оршдгоо гэсэн энэ утга санаан дээр бол тулгуурлалт юм аа. Тэгэхээр нийгмийн институтээр бас дахиад нэг ойлгох зүйл төр хувь хүний үйлдэл нийгмийн институтэд түүний байр суурь үүргээр тодорхойлогдно гэж үздэг. Бүтц чиг үүргийн хандлагын төлөөш хувь хүний үйлдэл нь нийгмийн бүтцдэг одоо жишээ гэр бүл чи ямар байр суурь үйлдэж байна. За боловсролын байгууллагад ажиллавал боловсролын институтэр чийлбэл ямар байр суурь гэх чиглэнгээр одоо байр суурь болон үүргээр тодорхойлогдно гэж үздэг. За мөн эндээс бүтц чиг үүргийн хандлал төр гол төлөөш төр Мертоны үйлдэл төр тулгуурлаад нэг тайлбарлая. Нийгмийн институтийн чиг үүрэг ингээд гурван хаж утсан. Дал чиг үүрэг, ил чиг үүрэг, сөрөг чиг үүрэг. Жишээлбэл тухайн үйлдэл гүйцэтгэгч мэдэж тооцоолсон үр дагавар бол ил чиг үүрэг. Ил чиг үүрэг урдаас төлөвсөн тооцоолсон үр дагавар ил чиг үүрэг гэв. За сургуулаа одоо жишээлбэл 4 жил сурч төгснөө гэв. За энэ бол ил. Тэгэхээр төлөвлөгдсөн байна. За далд чиг үүрэг гэдэг нь үйлдэгч урдсан тооцоолгүйгээр би бас үр дагаврыг далд чиг үүрэг гэхээр за энд одоо жишээлбэл 1 жилийн чөлөө авах юм аль эсвэл өөр мөрлөө сурах юм ингээд яг нэг гүцсэн үүргээс одоо хийж чадахгүй өөр одоо үүргүүд гарч ирэхийг далд чиг үүрэг гэв. За сөрөг чиг үүрэг гэдэг нь нийгмийн үйлдэгч нь тодорхой үр дагаврт хүрэхээр зорж хийсэн үйлдэл зорьсныхоо эсрэг үр дагаврт хүрэх тал бий бөгөөд үүнийг сөрөг чиг үүрэг гэж тайлбарлана. За одоо жишээлбэл хүн амын орлогын албан татвар гэдэг ажил хийж байгаа хүмүүсээс авдаг тийм ээ. За энэ татвараар бүрдэж улсын төсөв бүрдэв. Улсын төсвөр иргэд нийгмийн одоо хамгийн чухал асуудлыг шийдэх гэж нийгмийн хамгааллын тогтолцоо бодлогыг хэрэгжүүл. Гэтэл хамгааллын тогтолцоон дээр халамжийн бодол маань хит их ингээд үр дүнгүй нөтэй олоогүй байх юм бол иргэд нөгөө халамжийн үйлчилгээ маань одоо буруу ингээд хүмүүсийн ядуурлалт хүргэх байдал нь сөрөгч үргийн чий гэж үзэж болно хөөхтэй. За дараагийнх нь хандлага дээр за зөрчилдөөний хандлагын гол төлөөлөгч Карл Маркс. За Карл Марксийн одоо онол дээр тулгарч марксизм гэх онолыг гаргасан. За энэ дээр бүгд тэр зургуудыг ингээд ажиглав. За энэ одоо Карл Марксийн зөрчилдөөний хандлагын гол үзэл санаа нь болохоор эдийн засгийн эрх мэдлийн нөөцийг эзэмшиж буй хэсэг нь өөрсдийн эрх шиг нийцсэн дэг журмыг тогтоон хэрэгжүүлдэг ба тэрхүү дэг журмын дагуу үйлдэл хийхийг бусдаас шаарддаг гэдэг. Тэгэхээр эдийн засгийн эрх мэдлийн нөөцийг ноёрхогч анги нь эзэмшиж ийлээ гэж байна. Тэгвэл тэнд эрх мэдэл тогтно. Эрх мэдэл тогтоож байгаа нь нийгмийн өмч нөөцийг ашигладаг аа гэсэн ийм байдлаар ингэж ойлгож болно. Тэгэхээр ноёрхогч анги нь ажилчин ангитай яах нь вэ? Хоёр удаа анги давхрааны үнэ зүйл ингэ зөрчилдснөөр нийгэм зөрчилдөөний хандлага ингэ бий болно гэдэг. За дараагийнх нь гол төлөөлөгчдийн онол бол бэлэг тэмдэг харилцан үйлдэл онол төр. За Мид, Макс Бибер хоёр гол төлөөлөгчдөр үзэж болно.
За энэ дээр болохоор гол ойлголт нь хүн тодорхой зүйлд хандан үйлдэл хийхдээ тухайн зүйл нь юу болохыг өөрөө хэрхэн ойлгож төсөөлж байгаа дээр тулгуурлана. Юуг яаж ойлгосноосоо хамаарат хүн аливаа үйлдэлийг хийдэг гэж одоо тайлбарладаг. За тэгэхээр одоо бидний өнөөдрийн хичээл дээр нийгмийн онолыг тайлбарлах бүтэц чиглэлийн хандлага, төрчлөлтөний хандлага, харилцан үйлдлийн хандлага гэдэг зүйлийг бол ойлгож авлаа. За тэгэхээр бүтэц чиглэл дээр статусаас хамаарч үүргэн бий, үүргэн нэгэд нийгмийн байр суурь институт нөлөөлт юм байна. За зөрчилдөөний хандлага дээр эрх мэдэл эдийн засгийн нөөцийн хэн эзэмшиж байгаас хамаарч байр суурийн ялгаатай бүлгүүд буюу нойрхогч ангижилчин ангийн тунд ямар юм үнэт зүйлийн ялгаа буюу зөрчил бий болд юм байна гэвэл. За харилцан үйлдийн хандлага дээр гол зүйл нь хувь хүмүүс харилцах ёстой бэлэг тэмдгийг ашиглах замаар хариу өгч харилцагч ямар үр гүйцэтгэх тухай ойлголт төсөөлөд танин мэдих замаар бэлэг тэмдэг одоо хувь хүнд одоо төлөвшдгөө гэдэг үйлдэл маань ойлголт маань энэ харилцан үйлдлийн хандлага дээр бол гарч ирдэг байх нэ. За тэгээ эндээс нийгмийг тайлбарлах онлын хандлагуудаас бид нар гол зүйл нь нийгэм хувь хүнд хэрхэн нөлөөлдөг. А мөн хувь хүн нийгэмд хэрхэн нөлөөлдөг вэ гэдэг дээр таа бодоод нэг жишээ бичээрэй хүмүүстээ. За ингээд анхаарал хандуулсанд баярлалаа.